Худагт ихэд тонилгогч зүгүүд дор дэлгэрэгдсэн гашуудан гимшихүйгээр хилэнцгийг арилгаад бурхан болгон бүтээхүй тийм бөгөөд зохиогдсон нэртэй их хүлгэн судар тарав чамбаа. Бурхан багш Датята мууни маха мууни шагжа мууниэ суухай хамаг амьтнаа бурхны мөн чанар буй хэмээн номложээ. Бурхан багшийн шавь ананд та бүгдээрээ түр ёсоор дээлээ засаж биеэ үл алгасан, сэтгэлээ үл алгасан, сүсгээ үл алгасан, онлоо үл алгасан, номыг сонсохыг хүсвээс сэтгэлээ нэгэн үзүүрт хураагаад сонсдугай. Тарвчам хэмээх их хүлгэн судар эхний бүлэг оршвой. Намо Будая, Намо Дармая, Намо Сангая. Энэтхэгийн хэлбээр Арья Ганза Маха Бариза Пүлүү Гарма авирна. Шодоя Бударе Будда хорин бууха Нама Маха Яна Судра. Төвдийн хэлбээр Пагва Тарв Чамбо Чоксу Жайва Жод Цанжи Дэг Жанди Санжэ Сүү Дүвбар Намбар Годва Шижава Тэгва Чимбидо. Монгол хэлбээр худагт ихэд тонилгогч зүгүүд дор дэлгэрсэн гашуудан гимшихүйгээр хилэнцгийг арилган бурхан болгон бүтээхүй тийм бөгөөд зохиосон нэрт их хүлгэн судар. Хамаг бурхан бодсон нараа мөргөмөй хэмээн миний сонсогсон нэгэн цаг дор ялж төгс нөгцсөн бурхан Ражагириха их балгасан дор 8 түмэн аянха тахимлагуудын ихэс хуургууд хийгээд 3 түмэн 6,000 бодсон нарын хуургууд лугаа хамт суун бөлгөө. Тэд бүгдээр нэгэн төрөл төрөсөд хамаг түүтгэрээс бүрэн ангижирсан жавхлан хийгээд цог зал эрх төгссөн. Түүнчлэн эргэсэд нууцын утгыг аргаар дурдагч, бурхны улсыг бүрэн арилган үйлдэгч, бурхны үйлсийг өөрсдөө бүтээлгэгч, хамаг бурхтын адистадээр даян бүгдийг зохиогч, сан номуудыг сахин эвээхийн тулд их хүлэгний судрыг тогтоон бариад арслан дуугаар 10 зүг дор номын их луугийн дууныг дуурсгагч, тэдгээрийн эрдмийн худагт нь сүмбэр уул дор адил агуу их гүн бэлгэн далай дор адил буюу шулмсын аймаг цэрэг сэлтийг номогдгогч, хамаг тэрсүүдийг хурааж сэтгэлийг нь тийм бөгөөд арилгагч, агуу хүчин төгсснөөр тийм бөгөөд тонилхгүй дор төрвөл үгүй. Тэгш чанарт одон замнсан дурдхүү хийгээд Деяныг хамгаас тогтоогч, үзүүлэх дор дуршигаад оюун луга төгссөн 4 хураангуйн арга хийгээд 6 пирамид луга цаглашгүй уран аргаар хамаг номуудын утга эс төгссөн үгүй. Хамаг төр олон ардын сэтгэлийн ёсоор өөдөө үл гарахгүй. Номын хүрдийг эргүүлэгч буй үгүйг мэдэх бэлэг төгсснөөр номын зүйл дор мэргэн зөн бэлгийн дэян дор оролдож бүрүүн 5 нүдээр бүгд амьтны эрхтнийг мэдэгч цаглашгүй жавхлан хийгээд цог залтай. Хамаг төр олон ардыг самади дэян хийгээд бэлэг юр сэтгэлийг бүрэн арилган сайн лагшин найргаар чимэж дээд луга төгөлдөр болгоч сэтгэл нь огторгүй дор адил. ертөнцийн өнгө биеийг бүрэн орхиж номын утга номын чанар дор мэргэн өөрийн ухаан луга төгөлдөр бэлгээр амьтныг альнаас алинд дор ажирхийг мэдэгч хамаг дэян луга төгсснөөр сацлал үгүй дор шүтсэн буйны үндсийг нэн урдаас үүсгэснээр бурхны эрхийг олсон. Бэлэг хийгээд 10 хүчин 4 аюулгүй луга эс холцолдсон 18 ном хийгээд дор төгссөн.
Сайн заяадын үүдийг нээн муу заяадын үүдийг хааж бүр хамаг амьтныг ганц амраг хүү шигээ асар нь тэгш үзүүлэхийн тулд хамаг үндэсний мөр дор төрж биеийг үзүүлэн үлдэгч хамаг амьтны Нисванисаас гэтлэхийн тулд отчийн хаан мэт хувилан орчлон дээр байгаа өвчнийг ангаах зан үйлд мэргэнээр өвчний шалтгааны мэт. Эм өгч бүрэн орчлонгоос бүрэн гэтлэгэн үлдэгч хэн сонссон бөгөөд эс тонилгосон үгүй. Тэр мэт цаглашгүй эрдэмүүд төгссөн. Эрт нөхцөн тоо томшгүй бурхтыг тахилаар тахисан. Бурхны мөн чанарыг сайтар танигсан түнчлэн эргэсдийн үрд замнахыг мэдэгч. Хэв хизээбээр амтан дор бурхны чанар буй химэн өгүүлэгчдийг ямагт ийн ойлгох тугай. Манзушри бурхан Равазанади суухай бодсон махаасун манзушри хийгээд хөдлөшгүй гэрэлт бодсон лусын ой модон бодсон нүдээр үзэгч эрхт бодсон их хүчин голсон бодсон отчийн хаан бодсон имийн дээд бодсон Саманда Бадари бодсон номын эрхэт хаан бодсон арслан дуут бодсон тарин баригч бодсон эрднийн сан бодсон ашид хичээгч бодсон бэлгээ дор сүслэгч бодсон үргэлжид үл таливагч бодсон ялагдашгүй бодсон майдар бодсон тэргүүтэн 3 түмэн 6 мянган бодсон махаасун нар хийгээд 80 хулдий 80 тоотой агуу хүчин лүгээ төгссөн тэнгэр нар хийгээд тойн шимнац увшанс лугай тэнгэр лус ихэс хүмүүн бус тэргүүтэн хийгээд асар хурамст тэргүүн тоо томшгүй цаглашгүй тэнгэр нар лугаа хамт нэгнээ огторгүй дор байж бүрүүн тэнгэр нарын эрдний цэцгийн хурыг оруулаад цэнгэлийн хөг дууныг цаглашгүй тоо томшгүй олон өнгөөр дуурсгаж гарвай. Асар тэнгэр самбарын сайн үнэртэн хүжийг үнэртүүлэн түнчлэн эргэстэд тахилын үүлэн цогцоор 10 зүгийн тоошгүй ертөнцийн хамаг ордыг түгээмэл болгов. 10 зүгийн хамаг бурхан хийгээд 10 зүгийн хамаг номууд лугаа 10 зүгийн хамаг бодсон нарын хуургууд дор хамаг тавг тахилыг өргөж хүндэлвэ. Тэр мэд тэнгэр нар тахил өгч бүрүүн дээр үггүй. Их хөлөгний ариун сургаалыг хүсжээ. Тэндээс тэр цаг тэр учир дор ялж төгс нөхцөн бурхан тоо томшгүй цаглашгүй их нөхдөөр хүрээлүүлэн тэдний хамт нэг их салмод хаан буй тэр зүг дор одож бүрүүн хаврын дунд сарын 15-нд морилв. Түнчлэн эргэсдийн азт дээр их асархуй сэтгэлээр хамаг амьтныг сахин ивэсүгэ хэмээн сэтгээд зарилгийн их шиг дуугаар их шиг гарган дуурсгаж бүрүүн тэр дуунаар 10 зүг бүгд дор түгээж өөрийн хил мэт хамаг амьтнаа эвгээж зарлиг болруу. Итгээд дор түнчлэн ирсэн дайныг дарсан үнэн төгс туулсан бурхад хамаг амьтныг нэгүүлсэхгүй сэтгэмүй хамаг амьтныг сахин эвгээн сэтгэмүй хамаг амьтныг хурааж авахыг сэтгэмүй хамаг амьтныг тэгш үзгүй адилтгаваас ганц хүүгээ хайрлах дор адил шүтээнгүй дор шүтээн болно. Бурхны мөн чанарыг ис үзэгсдийг үзүүлээ. Буртаг булангараас ис хагацсныг хагацуулъя. Зовлонтныг жаргал думбуулж хүлээснийг эрх чөлөөнд учруулъя. Эдгээр үгүйрэгсдийг идээр цатгаж номоор үгүйрэгсдийг номоор хангая. Гашуудан эс арилгасныг гашуудан арилгуулж гаслангаас эс нөхцснийг гаслангаас ангижруулах болмоо. Хэмээн зарлиг болоод тэр цаг учир дор мөрийн баруун зүүн тал дор ариун цэвэр тэгш сайхан тал газар үлзийтэй худагтай дар дөрүүлжин сацгуу арваад мянган тоотой бээрийн чинээд газрыг ялж төгс нөхцөн бурхан
үзээд сац даруй дор тэнд очиж бүрэн аяхаа дахимлаг дээд сахилгатан бодсон нар дор ийн химэн зарлаг болваа. Эдгээр энд номлох газар ирвэ химэн зарлаг болваа. Аяхаа дахимлаг ананд ялч төгснөгцөн бурхны дор ийн химэн өчвөө. Ялч төгснөгцөн түүнчлэн ирсэн бурхан химээвээс эртнээс үргэлж уул хийгээд ойд цэцэрлэгүүд ариун урсгал ус жимстэй модны хороо цэцэг навч бүхий газарт байсан бүлгөө. Одоо энд химээвээс урсах ариун усгүй мод хийгээд ой цэцэг үгүй балгас хийгээд жимст модны хороон ба. Улс иргэн бээр үгүй бөгөөтөл энд ялч төгснөгцөн яахан баясаж суугаад ном номлохгүй буй. Хол газараас ирсэн өлсөж ундаассан зовлонгоор эмгэнсэн амьтад яаж амьдрах вэ? Идэ буй бөгөөс ам буй. Амин буй бөгөөс бие буй. Бие буй бөгөөс номын мөр бээр буй болуй. Идэ үгүй бөгөөс амин үгүй. Амин үгүй бөгөөс бие үгүй. Бие үгүй бөгөөс номын мөр бээр үгүй болох билээ. Идүүгээ үүний дотор мэд сэтгэлд зохистой зүйл. Нэгээхэн үгүй байтал ялч төгснөгцөн юуны шалтгаанаар энд ном номлын химэн зарлаг болмой. Тэндээс их бэлэгт шарвууд руу бурхны адисты дээр ананд дор зарлаг болрон. Бурхан дор номын тул үзэгдэх ёстой буй за. Бусдыг үл сэтгэхгүй. Түүнчлэн ирсэн химээвээс 10 хүчин хийгээд 4 аюул үгүйгээс түүнчлэн ирсэн дор цаглашгүй хүчин хийгээд хэрхэн бээр үл зүдэрхгүй. Хамгийн мэдрэгчийн цаглашгүй бэлэглүгэ цог жавхлан рэди хувилгаан цаглашгүй төгссөн буюу хэн шүтэн үгүй дор шүтэн бол юу? Бурхны чанарыг эс үзэгсдийг үзүүлэн зохиомой. Буртаг булангараас эс хагцсныг хагцуулан зохиомой. Зовлонд нэрвэгсдийг жаргал думбуулж хүлээснийг эрх чөлөөнд учруулъя. Эдгээр үгүйрэгсдийг эдгээр хангаж гаслангаас эс ангижирсныг гаслангаас бүрэн ангижруулан зохиох хийгээд түүнчлэн эргэсэд дор энэ мэд тэргүүтэн цаглашгүй рэди хувилгаан төгссөн байтал түүнчлэн эргэсэд дор ийм үгүй химэн зовох хэрэггүй. Би эртнийг дурдмой. Их лиций хэр үгүй алдарсан олон улс иргэн дор ном номловоос бус зорчдын улсаас ирсэн бодсон хийгээд Серван Бирт Гиебодо луга агуу хүчин төгссөн тэнгэр хийгээд лус тэргүүтэн олон улс орд харш дотор чуулж суух цагт эдийн үгүй болж билээ. Би тэр цагт энэ олон улс иргэний эдээнийг яаж бүтээх буй хэмээн сэтгэсэн дор хэр үгүй алдаршигсан надад өгүүлвэ. Доорд бэлэгт серванууд. Үнэн номыг сэтгэх ёстой буй за. Тэргүүлэшгүй эдээ хувцас хийгээд сандал дэвсгэр тэргүүтэн елэв мэт эдийг юуны тулд агуулсан сэтгэмүй химэн их лиций хэр үгүй алдарсан хийн химэн өгүүлсэн цагдор тэнгэр хийгээд хүмүүн бүгдээр номын мөрийг олвоо. Би ичлээ. Чиний идүүгээ өгүүлсэн түүнтэй адил боллоо. Тэндээс ялч төгснөгцөн амин гавьяат ананд дор зарлаг болруу. Ананда оюутны дээд шарвуударын өгүүлсэн үнэн буй их хүлэгнийг сэтгэх ёстой буй. Амгалангийн тулд сэтгэх бус болоо. Тийм химэн зарлаг болоод сац даяан дор оролдож бүрэн айдасты дээр даруй дор тэнд нэгэн алтан цэцэг товоож гарваа. Өндөр нь 40 түмэн бээр болоод хамаг их мянган ертөнц бүгдийг түгээмэл бүрж Бэндрия эрдний тоороор алтан цэцгийг түгтэл бүрвэ. Тэр алтан цэцгийн дор нь эрдний огт цөөрөм амин эрдэн химээх усаар дүүрсэн. Түүний дөрвөн талд нь олон зүйлийн элдв цэцгүүд тухайлбал удвал цэцэг, гүмөөда, бадам, буйдарига тэргүүтэн цаглашгүй олон зүйлийн цэцэгсээр сайтар чимэглэгдсэн эрдний цөөрөм гарч эдгээр алтан цэцэг хийгээд эрдний цөөрөм байгааг үзээд сац маш ариун номын нүдэн олж бөгөөтөл дотор нь орж угааг
хурцсад юун өгүүлрүүн. Хэрвээ дотор нь орж угаагсад сайтар ариусан төрөл үгүй ном дор хүнслийг олмоо. Тэр алтан цэцгийн дор эрдэнээр бүтсэн арслантай тавцсан. Өндөр нь 100 бэрийн чинээтэй болоо. Тэндээс ялж төгснөгцөн тэр эрдэнийн давцан дээр сууж бүр биеийн шар усны нүх ба гишүүн бүрээс их гэрэлт гараад түүнчлэн ирсний гэрэл алтан цэцгийн өнгөтэй адил болон дөрвөн зүгт гараад 10 зүгийн бурхтын хамаг улсыг түгээмэл гээгүүснэр хамаг орондор уул гол хийгээд бүхий л газар бүгдээр тэгш сац болоод алтан өнгөтэй болвоо. Хэр буртаг үгүй болоод амтны там бэр амирлваа. Хамаг бэрд бэр сайтар тонлож амирлваа. Буруу явдалтан хийгээд дээд номыг атаархагчд харьяат бус болоо. Түүнчлэн эргэснийн адстадаар бус ертөнцийн улс лугаа думдаадын орон дор адил ялгалгүй болоо. 10 зүгийн бурхад бэр тэр гэрлийг үзэж бүрүүн өөр ээц нэгэн аялгуугаар ялж төгс нөгцөн шагжаан мөний бурхныг сайн хэмээн магталдаж сайн ялж төгс нөгцөн их асархуй сэтгэлээр таливсан энэ гэрэл гэвэл эртний гэрэлтэй адил биш буюу эртний гэрэл нь дорн зүгээс эрт гарнаа. Эдгүү гээгийн гэрэл нь дөрвөн зүгээс нэгэн цаг дор 10 зүгт түгээмэл гарсныг үзвэл тэр гэрлээр зовлонтон хамаг амтныг 3 ертөнцөөс гаргана. Гаслангаас гэтлэх нь элд бол юу хэмээн номлоцгоовой. Тэндээс 10 зүгийн бурхнуудын тусын нөхөд бодисүн махасүнаар дор зарлиг болрон язгууртны хүүгүүдээ ийн ойлго. Савлуунх ертөнц түүнчилсэн ирсэн дайныг дарсан үнэн төгс туулсан шагжаамууны бурхан их гэрэл талилсан хэмээвээс. Магад дээд номыг үзүүлж бүр хамаг амтныг зовлонгоос гэтлгэх цагт та бүгдээрээ тэр ертөнцийн улс дор очиж тэр бурхан дор тахил өгч бүрүүн сүсэгтнүүдийг үзээд номын үлсийг сонсон залбирах ёстой болоо. Тэр ертөнцийн улс дахь амтан муу чанартай болоод уур хилэн худал арга залтай буюу нэг хөлгөн дор үл сүсгэлэхийн тулд түүнчлэн ирсэн шагжаамууны бурхан их асралт элдв аргаар 3 хөлгөн болгон салгаж 3 сансар тахныг сайтар гитлгүйн үйлд юу. 3 хөлгөнийг үзүүлэх бээр тэргүүн буян дунд буян эцэс буян сайн уталгад сайн арилганд эс хоцолцсон бүрэн арилсан бүрэн цайсан болоо. Тэр ялж төгснөгцөн бурхан гэвэл түмэн тоот олон 100 мянган галав болтол бээр үзэх тул болё. Номлогсод хамаг номын зүйлийг бээр сонсох хүн үл болё. Тэдгээр нөхөд бээр чуулган хурал бээр үл болё. Ялж төгснөгцөн бурхан шагжаан мууны суух давцсан хийгээд үлэмж алтан цэцэг дор суусныг үзэх үл болно. Тиймээс та бүгдээр тэр ертөнцөд очиж тэр бурхныг үзэж бүрэн гаслангаас арилгахыг үзвээс та бүгдээр ариун буйныг олоод хамаг түр ард дор тус хийгээд жаргалан болох болё. Хийн химэн зарлиг болгуулад сац 10 зүгийн бурхтын улс бүрээс 10-аад хуйлд тоот бодисүн нар өөрийн байгаа орноос босож тусын бурхад дор ийн химэн мөргөж бүрүүн нэгний хамт явж нэгэн бүр бодисүн нар бээр 100 мянган зүйл хөг дууныг гаргаж дээд сайн эрднийг цэцгийн хурыг оруулж ялж төгснөгцөн шагжаамууны бурханы хаа байгаа тэнд очиж бүр ялж төгснөгцсөн дор оройгоороо мөргөж 7 та тойрч нэгэн зүг дор сууваа. Тэндээс өөрийн нэгэн аялах хийгээд нэгэн үгээр нэгэн дуунаар ялж төгснөгцсөн ийн химэн өчвөө. Ялж төгснөгцсөн ба бүрүүн нэгэн өчгийг залбиран өчвөөс хамаг түр ард дор тус хийгээд жаргалангийн тул ялж төгснөгцсөн учрыг ялган өгүүлэхийг хүсмүй. Тэндээс ялж төгснөгцсөн бурхан чандаас ирсэн бодисон нар дор зарлиг болрон язгууртны хүүгүүдээ сүсэг буй бөгөөс тэр бүгдийг асуухтун. Би тань дор өвөрмөц ялгуун өгүүлсүй. Тэндээс 10 зүгийн бодисон нар ялж төгснөгцсөн дор
ийм хэмээн өчвөө. Ялч төгс нөхцөн бидний түүнчлэн ирсэн хэмээвээс нэгэн хөлөгнөөс бусыг үл номлох бөгөөтөл энд ялч төгс нөхцөн юуны учир 3 хүлгэн болгон номлоно вэ хэмээвэл тэндээс ялч төгс нөхцөн дөрвөл үгүй бэлэг бэлгээрээ бодисүн нар дор зарлиг болрон. Язгууртны хүүгүүдээ та бүгдээрээ амьтны тус хийгээд жаргалангийн тул энэ мэт утгыг асуух сайн буюу сонсогдун. Язгууртны хүүгүүдээ адилтгал бол нэг хүнд 3 нэр буй адил. Өчүүхэн байхад нь нялах хэмээн 20 наснаас дээш түшмэд гин 80 наснаас дээш өтгөс хэмээ юу. Миний 3 хүлгэн бээр түүн дор адил буй. Сэтгэл оюуны өчүүхэн шарван дор баг хөлөгнийг дунд хэр сэтгэлтэн Братвавууд дунд хөлөгнийг бодисүн махасун нарын их мөрд орогцтод их хөлөгнийг үзүүлнэ. Язгууртны хүүгүүд та бүгд бас сонс. Хураавал 2 хязгаар үгүй болоод нэгэн зөвхт зогцноо. Мэд их хаалга ангид боловч нэгэн хязгаар дор багтана. Хураавал ганц хүлгэн бөгөөтөл арга явдлаар 3 хүлгэн болгож хуваалаа. Ширван хийгээд Биртахя бүдүүн хүлгэн дээр их хүлэгний бадар дор багт юу. Их хүлгэн хэмээвээс бурхны хүлгэн буюу. Тэгээд 3 хүлгэн нь ганц хүлгэн болоо. Хэмээн энэ номыг үзүүлэхүй цаг дор 10,000 тоотой бодисүн нар төрөл үгүй номдор хүлцлийг олвоо. 800 аянхаа тахимлагууд ариудын үрийг олвоо. 2 түмэн тэнгэр нар ариун номын нүдийг олвоо. 100,000 түмэн тоотой хүмүүн дарий дор дээр үгүй үнэн төгс туулсан бод худаг дор сэтгэл үүсэгвэ. Тэндээс 10 зүгээс ирэхсэд бодисүн нар ялч төгс нөхцөн бурхан хаа байгаа тэр зүг дор алга юугаа хамтдган сүгдэж бүрэн ялч төгс нөхцөн ийм хэмээн өчвөө. Ялч төгс нөхцөн бүрэн түүнчлэн эргэсдийн хүчин хийгээд айцтадаар ертөнцийн улс дор хүрээд ялч төгс нөхцөний нүрийг үзэж мөн их хүлэгний номыг сонссны дээр энэ номын зүйлийг бүр авч тогтоож барьж үзхийг зөвшөөрн сойрхоо. Түүнчлэн ирсэн бурхан гаслангаас нөхцөний хойно энэ ертөнцийн орон хийгээд ертөнцийн бус орон уул ой цэцэрлэг модны дэргэд ухаан баригчийн орон хот балгас шилтгэн улс гүрэн араатан амтан буур өөр чандын орон бурсын хургуудын байгаа хийд ном үзүүлэх гацаа олон чуулгүй орон эхлэх орон өөр өөрийн гэрн хийгээд дор ахуй хийхэд дэлгэрүүлэн үргэлжид тасралтгүй болгосугай. Тэр юуны тулд хэмээвээс энэ номын зүйл үрдэд оршвус хамаг муу заяаг үгүй болгох бол юу. Эрт түнчлэн ирсэн дор сүсгэлсэний тул амьтны тамийн хаалгыг хаав. Хэмээн сонсон хэрв энэ судраас нэгэн бадгийг уншвас тэнгэр нар сонсоод сайтар бясалган төрж бүр хэв хизээ өргөн хүндэлж үлдээд мөн чанарын буйнаар явъю. Хэд хэрвээ ихэд гэтлэгч зүгүүд дор дэлгэрсэн энэ судрыг сонсон бүрэн баясгалан төрж сүсэг хийгээд хүндлэх сэтгэлээр бичвээс та бичүүлвэс бас уншвас амар урвас бас ба зүүвэс ба мөргөж бүрэн энэ номын зүйлийн доторх бурхтын нэгэн нэрс ба бодисүн нарын нэгэн нэрсийг ийн өгүүлвэс. Тэр ард энхүү заяанд жаргаланг олоод хилэнцгийг үл үзээд насан барж ивүүтэгвээс бээр ба бүрэн бодисодва нар урд дор удирдаж бүрэн ертөнцийн ордын маш ариун нэгэн улс дор төрүүлсүвэ. Тэр юуны тулд хэмээвээс энэ судрыг аваад тогтоон барьсны тулд болоо. Энэ судрыг аваад тогтоон барих хэмээвээс бурхны биеийг барьсан болно. Бурхны биеийг барих хэмээвээс ил сайдар бодисүн буюу тэдгээр нь нэгэн сургуультай болно. Тэр шалтгаан нөхцөлтөлөөр энэ судрыг тогтоон баригчид бүгдээрээ нэгэн орон дор төрөөд үл хагацхыг хүсмүй. Тэндээс их асар хийгээд 33 тэнгэр нар ертөнцийг сахигч 4 махаранз нууцын эзэн Очирваны
Игсийн их аймгийг тэргүүлэгч үнэрээр мэдрэгч тэргүүлтэн хийгээд лусын хаан анди хийгээд увхаади асар гиради сарсаади хари их хийгээд уулын тэнгэр, модны тэнгэр, мөрний тэнгэр, ахуйн тэнгэр, газрын тэнгэр, усны тэнгэр, галын тэнгэр, хийн тэнгэр тэргүүтэн тоо томшгүй цаглашгүй нөхөд бүгдээрээ өөр өөрийн орноос босож ялж төгснөгсөн бурхан хаа байгаа тэр зүг дор алгаа хамтдагч хүндлэн мөргөж бүрүүн ялж төгснөгсөн ийн химэн өчвөө. Ялж төгснөгсөн бүрэн ялж төгснөгцсний номлосон ихэд гэтлэгч зүгүүд дор дэлгэрсэн энэ судрыг насан туршид сахиад барьсугай. Энэ судар хаа байгаа тэнд бүрэн насан туршид өмнө нь очиж бүрэн арилган үлдгэсэн. Энэ судрыг сувраг дор ба хийд дор ба иглийн гэр дор ба араатан дор ба урваас болё. Хэрв нэгэн бодгал буртаг гараараа энэ судрыг бариваас ба үл хүндлэн уншваас амаар урваас бид тэр ардыг явах, босоо суух хэвтэх дөрвөн зүйл мөр явдал дор биехийгээ сэтгэлийг бүү амруулсугай. Хаана байгаа тэнд айн химээх хийгээд хэр хэнд хор болгосугай. Энэ заяанд элдв үл амрах хийгээд амин эгүүтэгвээс бээр амьтны тамд унагсугай. Хэрв бөгөөс энэ судрыг хүндлэн үлдэж бүрүүн ариун гараараа авч бариваас ба гараараа угааж үнэрт хүжийг асааж уншваас ба урваас ба бариваас ба тогтоовоос бичүүлвээс даган дурдж хилэнцэн номоор эс явбаас ба бүрүүн энэ судрыг сахихын тулд тэр ардыг хүндэлсүгэ сахисугай. Тэр ардыг хэвтвэл түүний өмнө нь очиж хамаг муу нэрсийг бүү төрүүлсүгэ. Бас нэгэн цаг дор үл болох дайсан хийгээд үл болох ад тодгоруудын хор хөнөөлт бүү чадуулсугай. Тэр ард хамгаа байгаа хот гэрийг байнга сахисугай. Түүнийг жуулчлан явбаас бүрүүн насад дагалдан явж аливаа хэрэглэгсдийг учруулсугай. Дөрвөн зүг дор хаа хамгаас явбаас бээр саа тодгор үгүй хүй үргэлжид буйны номуудыг үзээд насан барж эгүүтэгвээс бээр тэнгэр нар дор төрүүлсүгэ. Тэр шалтгаан хийгээд тэр нөхчөлдөл бурхныг үзээд их хүлэгний бүү доромжилсугай хэмээн өчгсөн дор ялж төгснөгсөн бурхан бодсон махаасан нар хийгээд тэнгэр асар нарын эзэн тэргүүтэн дор зарлаг болруу. Тэр түүнчлэн буюу тэр түүнчлэн болмоо. Та бүгдээрийн өгүүлсэн мэт энэ судрыг сонсон бээр үл болох бөгөөс үзэх дагаа хамгаа болох хэрв энэ судрыг авч тогтоовоос ба бариваас ба уншваас ба амаар урьсугай гэж хүсвээс ариунаа угааж ариун дээл өмсөж бүрүүн ариун шулуун аглаг хийгээд дотор бачид туг шүхэр хийгээдээр чимж элдв үнэртэн хийгээд зандан ба үнэртэн ус шүршээд дахин мөргөж бүр тэр мэт өдөр шөнийн 6 цаг дор тэргүүлэн эхэлж өдөр шөнө 7 хоногт хүртэл өдөр бүр энэ судрыг уншаад сэтгэл үл ялгасуй, дурдахуй, үл алгасуй, онол үл алгасхуй, сэтгэхуй, үл алгасхуй, тогтоон барихуй, үл алгасхуй. Явдал үл алгасхуй хийгээд үзүүлэн суралцахуй. Үл алгасхуй бээр өдөр шөнийн 6 цаг дор энэ судар дотор номлосон бүх бурхан бодсон нар хийгээд 12 судрын аймаг дор мөргөж унших ба амаар урьж сүжиг бишрлэлээр үйлдэж чадвал энэ судар дотор номлосон хамаг хүнд нүгэл хилэнц арилах болно. Түүн дор сэжиг ба хоёр сэтгэл үл баримтлал тэр юуны тулд гэвэл ихэд гэтлэгч зүгүүд дор дэлгэрсэн энэ судар химээвээс
Аран зүгийн бурхтын явсан явдал болоо. Энэ химээвээс сахин эвгээгч буюу хамаг бурхтын их болоо. Энэ химээвээс хамаг судруудын ах болоо. Энэ химээвээс үнэмлэхүй зүрхэн болоо. Энэ химээвээс бодсон нарын мөр болоо. Ихэд гэтлэгч зүгүүд дор дэлгэрсэн энэ гүн нарийн судар химээвээс ертөнц дор 6 их дор адил болё. Сэтгэж үл барагдах болоо. 6 аль буюу химээвээс их газар, их ус, их гал, их хий, их наран, их огторгуу хийгээд болоо. Энэ судар их газар дор адил болоо. Ариун буртаг хийгээд сайн муу бүгдийг дааж чадна. Энэ судар химээвээс их ус дор адил хэр буртаг бүгдийг угаан үлдэв. Энэ судар химээвээс их гал дор адил буюу мясонс хийгээд хамаг хэр буртгуудыг түлж үлдэв. Энэ судар химээвээс их хий дор адил буюу хэр буртаг бүгдийг хийсгэн арилгагч болоо. Энэ судар химээвээс их наран дор адил буюу хав харанхуй бүгдийг гийгүүлэгч болоо. Энэ судар химээвээс их огторгуу дор адил буюу сайн муу аль бүгдийг багтаан чадвал. Тэр мэт энэ их хөлгөн судар ихэд тонилгогч зүгүүд дор дэлгэрсэн агуу их үлгэрлэл үгүй буюу дээд бодсон нар хийгээд дундад ширван лугаа доорд хурж эвдэрхгүй биетэн ил бүгд үл багтах үгүй болоо. Түүгээр та бүгдээр энэ судрыг тогтоон бариад уншдугай. Бүгд дор дэлгэрүүлэн үйлддэгвэ. Сүсэг бишрлэр үйлддэгвэ. Та бодсон махаасүн нар бурхны бэлэг бэлгийг дотроо ургуулan бурхны мөн чанарыг илт үзэх болоо. Тэнгэр нар та бүгдээр энэ судрыг аваад зүүвээс үргэлжид намайг үзээд ирээдүйн хамаг бурхтыг үзэх хийгээд номын хүрдийг эргүүлэн их мандал дор орох болно. Химээр зарлиг болсон дор тэндээс олон нөхдийн дотроос бэлгэн дор сүсэглэгч нэрт бодсон тэдгээр чуулсан нөхдийн дотроос суусан суудлаасаа босож дээд дээлээ нэгэн мөрөндөө тохож яаж төгс нөхцөний хөл дор тэргүүний мөргөөд яаж төгс нөхцнөө ийн химээн өчвөө. Яаж төгс нөхцөн ба бүрэн нэгэн өчхийг өчвөө саглашгүй амтнд тус хийгээд жаргалангийн тулд яаж төгс нөхцөн учрыг нээж номлохыг хүсмүү. Тэндээс яаж төгс нөхцөн бурхан бэлгэн дор сүсэглэгч бодсон дор зарлиг болрон маш сайн язгууртны хүүгэн асуух буй бөгөөд юу хүссний асуух түн. Би чамд өвөрмөц ялган номлосугай. Чиний асуусан тэр бас саглашгүй амьтад дор тус хийгээд жаргалан болох болтугай. Тэндээс яаж төгс нөхцөн бэлгэн дор сүсэглэгч бодсон ийн химэн өчвөө. Би дурдмуй балар эрт хөл хол нөхцөн цаг дор түнчлэн ирсэний нэр нь Радна Сахи химэх. Түүний нэрийг нэгэн та сонсвол тэнгэр нарын төрөл олё химэн сонсогдсон. Тэндээс үүний хол эс болсон тэнгэр нарын эрэхэд гэрэл нэрт хааны орондох нэгэн аглаг газар нэг тогтоол нуур байжээ. Тэр ус нь хатаж бүрүүн тэнд бүх 10,000 тоотой их загас шарам халуун наранд шарагдан үхэх цаг ойр болсон дор лицей чалхи нэртэй хүүгүн тэдгээр загсыг үзэж бүрэн амтнаа асархуй нэгүсгүй сэтгэл машид төрөөд ус хийгээд идээгээр нэгэн хідэн хоногудад дор тижээн асарч удаан үл наслахыг ойлгоод түнчлэн ирсэн Радна Сахигийн нэрийг гурвантаа өгүүлвэс тэдгээр загснууд сонсоод даруй цагдаан нөхцөж 33 тэнгэр нар дор төрөв химээх болвоос идүүгээ ялж төгс нөхцөн эдгээр нөхөд хийгээд хойд цагийн хамаг амтны тулд бурхтын нэрсийг үзүүлээд ялж төгс нөхцөн Шагжамуны бурхны нэрийг сонсвоос цаглашгүй үлдэшгүй олон амтад дор тус жаргалан хийгээд цаглашгүй буян луга. Насанда эдлэгдэхгүй бүгд төгсөөд
Бурхны мөн чанарыг илт мэдүүлэхийн тулд номлон сойрхоо. Шагжабодын үндэстэн эвдрэгсэд хийгээд Нисванисаар эндүүрэгсэд олон амьтныг бүрэн таниулахын тулд номлохыг хүсмөй. Тэндээс ялч төгснөгцөн бэлгэн дор сүсэглэгч бодсон махаsun дор ийн химэн зарлиг болруу. Язгууртны хүүгүүн хэрвээ би 10 зүгийн бурхтын нэрсийг бүрэн дэлгэрэнгүй номловол 100,000 түмэн галав дор хүртэл номлож үл дуусгая. Энэ мэт хамаг усны дуслыг тоолон мэдвэл болохгүй за. Хамаг бурхтын нэрийг тоолон мэдэж үл болё. Хамаг сүмбэр уулыг жинлүүрээр тоолвоос болё. Хамаг бурхтын нэрсийг тоолон мэдэж үл болё. Огторгуун язгуур завсрыг хязгаар дор хүртэл тоолон мэдвэл харин болно. Хамаг бурхтын нэрсийг тоолон үл мэдэж болё. Би чамд 3 цагийн бурхтын нэрсийг өдий төдийхөн номлосугаа. Хэний чихэн дор нэгэн та сонсогдвоос тэр ард амин игүүтгээд даруй тэнгэр нарын орондор төрөх болно. Сонсоод сүсэглэж хүндлэн үлдэж бичээд нэрсийг нь нэрийдэж мөргөөс тоо томшгүй галуудад хураасан орчлонгийн хүнд нүгэл хилэнц бүгд арилах болё. Цаглашгүй буйныг олох болно. Тэр бод галын заяа барагдваас 10 зүгийн ертөнцийн хамгаа дурлбаас тэр тэнд төрөх болно. Хамаг бээр үзээд ирээдүй цагийн сайн галуун бурхтыг бээр үзэх болё. Тэндээс бас ялч төгснөгцөн олон нөхөд дор зарлиг болрон. Та бүгдээрээ төр ёсоор дээлээ засаж биеэ үл алгасан, сэтгэлээ үл алгасан, сүсгээ үл алгасан, онлоо үл алгасан, номыг сонсхийг хүсвээс сэтгэлээ нэгэн үзүүрт хураагаад ялч төгснөгцөн зул мэд сүмбэр уулын хаанаа мөргмөй. Ялч төгснөгцсөн эрдний хаанаа мөргмөй. Ялч төгснөгцсөн раднаа сахи дор мөргмөй. Ялч төгснөгцсөн цаглашгүй наст танаа мөргмөй. Ялч төгснөгцсөн тийм бөгөөд үзэгдэгч танаа мөргмөй. Ялч төгснөгцсөн олон эрдэнэт танаа мөргмөй. Ялч төгснөгцсөн шагжаа мөний бурхнаа мөргмөй. Ялч төгснөгцсөн хамаг номуудыг хураан баригч танаа мөргмөй. Өгүүлэхгүй хэмжихүйгээс нөхцөн мөргмөй. Адил тагшид үгүй танаа мөргмөй. Үзүүр хязгаар үгүй ном дор мөргмөй. Сэтгэхгүй бэрхт танаа мөргмөй. Хүчин дор байсан хүчний хүчит танаа мөргмөй. Эвдрэл үгүй 10 хүчит танаа мөргмөй. 3 ертөнцийн огтор мөргмөй. Хамгийн удирдагч их үзүүлэгчд танаа мөргмөй. Хүлээс бүгдийг огтлогч дор мөргмөй. Чанад хязгаарт хүргэсэн танд мөргмөй. Хамаг ертөнцөөс нөхцөн барснаа мөргмөй. Орчлонгийн шалтгаанаас бүрэн хагцсан мөргмөй. Диянаар тийм бөгөөд танилцсноо мөргмөй. Огторгүй мэд сэтгэл шүгүй танаа мөргмөй. Олны дотор номын хаанаа мөргмөй. 4 шулмсын чуулганыг дарагч танаа мөргмөй. Ганц хүүгүүнийг эцэг мэд их асрагч танаа мөргмөй. Төрөл тутамд үхэн игүүтгээд хаан ирж хаан төрвөөс бээр бурхны нүрийг насад үзэж бурхны мөн чанарыг илт ойлгож их нирваны эцэст дор хүрэх болтугай. Тэр юуны тулд химээвээс хуурж эвдрэгч бүгд дор бурхны мөн чанар бүхийн тулд болоо. Олон нөхөд бүгдээрээ 13-т алгаа хамтдагж үнэн дүрээр сонсож үнэн дүрээр тахилгыг өчигдөн. Би 10 зүгийн 3 цагийн бурхтын нэрсийг номлосгой. Сонс. 5 завсаргүй хилэнцээс бээр тийм танилгах бэлгэсдийг үүсгэхсүгэ. Буйны үндсэн үгүй бодгал дор би тайлан өгүүлвээс тэр бээр багтааж үл чадъё. Түлэгдсэн үр өөрсдөө хоосон болно. Үнэн чин бат ямагт энэ болё. Өчүүхэн хөлгөн арилваас их хөлгөн тэнд болё. 2 хөлгөн арилваас гагц хөлгөн болох болё. Буйны үндэс үгүй бодгал энэ номын дууг үл сонсё. Тоо томшгүй бурхтыг тахигсад тэдгээр бурхтын нэрийг сонсё. Аврам барин үлдэгчид бүгд зүгүүдээс сайтар тонилгоод ариун оронд
амгалангаар ажирвуй. Идүүгээ бас миний энэ номууд дор Бурхны хотол явдлаар явагчид Бурхны нэрс дор мөргөж бүрэн энэ судрыг аваад уншин бариваас шуламсын үлээс хагацах болно. 4 үндсэн хийгээд 5 завсар үгүй буруу явдлуудын хилэнцээр арилъя. Ирээд цагт тэр бодгал хутагтын мөрөөр магад бүтьё. Хэрвээ сүсэг бишрлийг эс үүсгээс 3 муу заяанд магад унамуй. Сүсэг бишрэл үүсгэн хичээн мөргөөс цаглашгүй бурхтыг үүсгэх болё. Түүгээр нэгэн үзүүрт сэтгэлээр мөргөж цаглашгүй хилэнцийг арилгахыг хүсмүй. Түүний тулд хүндлэн мөргмүй. Тэндээс олон нөхөд бүгдээр алгай хамтдхан үнэнхээр эхэлж бүрэн бие хийгээ сэтгэлийг нэгэн үзүүрт хураан осолтгүй игүүтхүү үгүй 5 гიშгүүрээр хөсөр хүргэж үнэн дүрээр сонсох аваа. Тэндээс яаж төгс нөхцөн бурхан бурхтын нэрсийг өгүүлэн дурсвай. Нөхцөн цаглашгүй бурхнаа мөргмүй. Наран саран зулаар гэгүүлэгч 2 түмэн бурхан мөргмүй. Зулыг зохиогч 3 түмэн бурхан мөргмүй. Тарвчам химээх их хүлгэн судрын эхний бүлгийн 1-р хэсэг төгсвөө.